Юу яцхан guys. За өнөөдөр бүгдээ reference type сурнаа. Тэгээ reference type-ийнхаа эхнийх болох fixed array гэдэг шинэ хувьсгчийн төрлөө сурнаа. Reference type-ийн хувьсгчийн төрлөө сурнаа. За шууд үргэлжлүүлэх үү. За окей. Хуучин видео дээр хуучин хичээл дээр бүгдээ юу үзсэн бэ гэх юм бол яг data type-ийн талаар сурсан тий. Тэгээ data type-ийнхаа value type-ийг хэлэх гүнзгийрүүлж орсон. Өнөөдөр бүгдээ reference type үзнэ. За тэгээ value types дотор бол бүгдээ boolean, signed integer, unsigned integer, decimals, address, fixed size, byte array, strings гэдэг талаар сурсан тий. Окей, энэний талаар мэдгүй байх юм бол хуучин бичлэг үзээрэй guys. За шууд дараагийнх нь. За өнөөдрийн ажент гэх юм бол reference type сурна. Тэнгүүтээ fixed size array талаар сурна. Дараагийн хичээлүүд дээр multi-dimensional fixed size array талаар сурна. Array гэж ярьж байгаа. Тэгэхээр яг нөгөө Монголын их сургуулийн төвшөнд бол энэ array-г бол монголоор орчуулахдаа massive гэж ярьж байгаа шүү guys. Тэгэхээр тодорхойлсон massive 2 dimensional 2D massive, дараа нь dynamic massive, тэнгүүтээ structs mapping талаар үзнэ. За эднээс бол бүгдээр reference type-д ордог. За reference type гэж яг юу вэ? За value type гингүүдээ яаж байгаа штэ guys. Одоо нэг хувьсгчаа нөгөө хувьсгчнда зарлаад тавихад value type байх юм бол copy-д орж байгаа тий. За reference type нь яаж байгаа юм бол during variable assignment тэгэхээр нэг хувьсгч үүсгчээд нөгөө хувьсгчтай оруулахад тэр хувьсгчийн reference эсвэл location эсвэл pointer-ыг хадгалдаг. Тэр нь бол яг юу вэ гэх юм бол зам заагч байгаа байхгүй. Тэр энэ зам нь яг нөгөө яг original хувьсгчгаа яг зааж өгдөг. Тэгэхээр одоо хэрвээ бид нар x 10 гэж тавьчин тэнгүүдээ y-гээ x гэж өгөх юм бол энэ яг яаж байгаа вэ гэх юм бол y дотор x хаанаага байршлыг зааж өгж байгаа байхгүй. Тэгэл pointer location reference гэж яриад байгаа. Тэгээд хэрвээ бид нар y-гээ 20 болгох юм бол яаж байгаа юм бол одоо y чинь x-ийг яг нөгөө замыг нь хадгалсан байгаа юм чи яаж байгаа вэ гэх юм бол y-ийг нь 20 болгох юм бол x-наас 20 болох байхгүй энэ result-ороо. Тэ? Тэгээ value type дээр хэлсэн бол одоо copy-д ч тавьж байгаа шүү дээ x-ийг copy-д тавьж байгаа. Тэгэхээр яг нөгөө y-ийг 20 болгонгууд x нь 10-аараа хивээрээ y-ийг нь шинээр 20-оор хивээрээ авах байхгүй. Харин reference type гэх юм бол зам заагдчихж байгаа болохоор яг original хувьсгчийн яг нөгөө зам наага байршил наага тэр байршил дотор хадгалчихж байгаа байхгүй. Okay guys. За энэ ойлгомжтой байх юм бол comment цэгт бичээрэй. Тэгээ би яг ойлгомжийн юм дээр дахиад нэг example тавиад илүү гоёор тайлбарлая. Окей. За fixed size array. За fixed size array-г одоо бид нар чинь нөгөө хувьсгчаа гэхээр хувьсгчаа одоо нэг хайрцгаар ингэж нөгөө example болгоод ярьж байгаа шүү дээ. Хайрцаг дотор юм хатгалж болно гэж ярьж байгаа тий. Харин бүгдээрээ massive-ыг бол том хайрцаг оцчих. Энэ том хайрцаг дотор жижигхэн хайрцагуудыг хийж болно. Жижиг энэ том хайрцаг дотор хувьсгчуудыг хийж болно. За яг нөгөө definition гэх юм бол би нэг нөгөө энэ бол array гэж явах хэрэгтэй. Гэхдээ би бол энийг нь илүү амарчлаад юу гэж тавьсан. Big box бидний жишээгээр big box that holds a fixed number of elements which belongs to a specified type. Тэгэхээр одоо нэг том хайрцаг байгаа. Том хайрцаг дотор бид нар элементүүд гэж болно. Жижиг хайрцагнууд гэж болно. Хувьсгчуудаа хийж болно. Тэгээ тэр хувьсгчууд нь бүгдээрээ адилхан type байх хэвээр, төрөлтэй байх хэвээр гэж байгаа юм. Тэгээд fixed size array-ийн ганц нэг сонин тал нь юу вэ гэх юм бол fixed size array бол яг нөгөө юу value type шиг ажилладаг Vyper дээр амар сонио. Тэгсэн мөртлөө докен дээр reference type руу оруулсан байлээ. Би тэрийг амар confusing санагдсан надаа. За дараа нь энийг би нөгөө remix дээр илүү сайн харуулъя. За syntax нь юу вэ гэх юм бол одоо яг нөгөө хувьсж байгаа нэрийг бичнэ. Тэнгүүтээ тэр том хайрцаг дотор ямар хувьсгчдын төрлүүд ямар төрөлтэй хувьсгчуд орох вэ гэдэг нөгөө value type бичнэ. Тэнгүүтээ яг нөгөө юугаа тавих хэвээр. Size тавих хэвээр энэ жишээ. За окей guys би энэ юугаар гаргачих. Тэнгүүтээ бүгд remix руу ороод нэг харчих. За би энд бол юу remix дотор Vyper-ийн файл үүсгэсэн байгаа. За энэ дээр яаж байгаа вэ бид хамт дөрөв version тавьсан байна те. Тэнгүүтээ big box гэдэг хувьсч зарласан байна. Тэгэд яг ингээд төрлийг харах юм бол энэ чи юу байгаа байхгүй. Fixed array. Яагаад гэж байгаа юм бол энэ урд нь бид нар одоо нэг юу энэ том хайрцаг дотор ийм төрөлтэй хайрцагнууд л орох боломжтой, ийм төрөлтэй хувьсгчул орох боломжтой гэдэг нь зарласан байна. Тэнгүүтээ энэ том хайрцаг 3 элемент, 3 хувьсгч, 3 хайрцаг багтах боломжтой гэдэг нь заасан байгаа байхгүй. Тийм болохоор нөгөө fixed size array гэж яриад байгаа. За энийгээ бид нар public болгоцсон. Тэр нь яаж байгаа вэ гэх юм бол одоо бид нар энийг нөгөө энэ контрактаар deploy хийх юм бол бид нар энэ хайрцагт хандж олно гэдэг эрхийг тавьж байгаа байхгүй public болгож тэ. Өсөж жилүүд дээр ярьсан. Дараа нь бид нар яасан бэ гэх юм бол бас адилхан copy box гэдэг хувьсгч үүсгэсэн.
окей. Тэгээд энэ хувьсчийн төрөл нь гэх юм бол яг нөгөө юу штэ fixed size array те. Array төрөл тэрийг бид өнөөдөр гэж заагаад байгаа штэ. За бүгдээ одоо юу init-д тавьсан байгаа. Init-д тавьсан гэхээр нөгөө энэ smart contract deploy гээд үүсгэхдээ яг энэ доторх байгаа кодыг ажилуулнаа. За хамгийн түрүүнд би яг нөгөө big box сонгоод энэ хайрцан дотор 1 2 3 гэдэг элементтэй тавьж байна. Тэгээ 1 2 3 гэдэг чинь бүгдээрээ integer байгааз. Integer гэхээр чинь тоонууд тэгээ integer-ууд чинь бүгдээрээ юу штэ signed integer-ууд тэгэхээр нөгөө юунууд нэмэх тоонууд л орох боломжтой гэдгийг ярьж байгаа тийм. Эндээс ямар ч хасахтай байхгүй байгааз нэмэх тоонууд л оруулж байгаа. За тэнгуүтээ бид энийгээ оруулангуудаа одоо яатсан байгаа. Big box-ийнхоо эхний хувьсгчээгаа 14 болгоцсон байгаа. За яг нөгөө энд бүгдээрээ тоолохдоо 1 2 3 гэж явж байгаа. Тэнгүүд энэ хайрцагныхаа эхний элементийг заахтаа бид нар уг нь 1 гэж явах хэрэгтэй тийм. Тэгтээ программын ертөнцид ер нь бол тоог бол тгээс эхэлдэг. Тэгэхээр одоо бүгдээрээ value нь 1 2 3 гингүүд энэ хувьслууга хандахын тулд бид нар big box-ийнхаа тэглүү нь хандах хэрэгтэй байхгүй. Тгээс эхэлдэг болохоор тэг 1 2. Тэнгүүдээ одоо тэглүү хандаад дотор 14 хийчих. Тэгэхээр big box чинь эхний 1 байгаа шүү дээ тийм. Тэнгүүдээ бид яг хандахын тулд тэг гэж оруулах хэрэгтэй индексээ. Яг нөгөө зам нь тэг байгаа. Эхнийх нь хайрсны эхний байршил нь тэг байгаа гэдэг тавьж байгаа тийм. Индекс гэхээр байршил гэж ойлгочих. Тэгээд тэр тэн дээр 14-ийг тавьж байна. За дараа нь яаж байгаа юм бол би нөгөө unique example тавьж байгаа байхгүй. Яг нөгөө reference type чи одоо хэрвээ энэ хувьссан дотор одоо бид нар нөгөө reference type-ийн төрөлтэй fixed array-г одоо ингэж assign-ийг тавих юм бол энэ хувьсгчийн дотроо тавих юм бол яаж байгаа вэ гэх юм бол ууг нь одоо бид нар 1 гэж байгаа шүү дээ. 1 чинь 2 байгаа тийм. Яг л бид энд 2 гэж тавьсан. Энэ 2-ыг бид нар 15 болгох юм бол ууг нь энэ хувьсгчийн 15 болоод энэ хувьсгчийн доторх бас юу индекс нэгийн байрших нь нэг дээр байгаа байршлын төрөл нь дата нүг нь 15 болох хэрэгтэй тийм. Тэгвэл тэгж чадахгүй байгаа. За бүгдийг нэг ажилуулаа үзнэ. Дараа нь би энэ дээр бас адилхан copy box 2 гэдэг энэ дээр яг нөгөө юг үүсгэсэн байгаа. Энэ дээр ингээд нөгөө зарлаагүй дотроо зарлцсан байгаа. Тэрний талаар ярьсан үүсгэсэн байгаа. Энэ талаар би яг нөгөө deploy гэдэг таард үзүүлээ. За юу ч гэсэн бүгдээрээ remote draw compile хийчихье. Nice. Тэнгүүдээ бүгдээрээ энийг олдуулж байгаа deploy чи. Nice. За окей. Энэ араа guys. Энэ дээр би public гэж тавьсан. Тийм болохоор бид энэ хайрцагт хандаж чадж байгаа тийм. Гэхдээ энэ яг smart contract үүсэж байхад бид нар copy box 2 гэдэг ийм хувьсгч үүсгэсэн. Тэгсэн мөртлөө энийг бид нар ерөөсөө ингэ нөгөө хадгалаагүй тэнгүүдээ яг нөгөө public гэж тавиагүй болохоор энд харагдахгүй байгаа. Гэхдээ энэ бол харагдаж байгаа тийм. Copy box харагдаж байгаа. За бүгдээр одоо яг 1 2 3 арай тийм. За хамгийн дөрөнд бид нар нэг лугаа явахын тулд тэгээр өгсөй. Байшил тэгээд тэг дээр агааг 14. Яагаад 1 гэхгүй байгаа юм бэ? 1 гэж result гарч ирэхгүй байгаа юм бэ гэх юм бол бид нар чинь яг тэг байршил дээр 14 гэдэг тоог оруулсан шүү дээ. Тэнгүүдээ бид нар хэрвээ 1 дээрхийг харах юм бол 2 гэж гарах хэрэгтэй. Тэнгүүдээ бид нар энэ 3 авахын тулд энэний байршил чинь 2 те 3. За окей. За энэ бол бид нар яг одоо яг байршлуудаа зоогоод байршил дотор байгаа хувьсгчээ бид нар яаж авах вэ гэдэг талаар жишээлээ. Тэнгүүтээ бүгд нэг copy box арай. За copy box одоо бид нар одоо нөгөө хэрвээ copy box-д тгийг харах юм бол энэ бол 14 хэвээр авах хэрэгтэй. Ягаад гэх юм бол бид нар энийг big box-ыг энд copy-дсэн шүү дээ. Яг copy-тоос өмнө бид нар тэгт байршлынхаа хувьсгчийг 14 болгоцсон шүү дээ, тийм. Тийм болохоор энд 14 гэж орж байгаа. За бүгд нэглөө оръё. 15. Copy box өөрөө байршил нэгийг 15 болгоцсон байна. Тэгсэн мөртлөө big box-ыг нэгийг харангуут 2 хэвээр байгааз. Тэрний яаж байгаа вэ гэх юм бол яг би document уншсан. Document уншаа яасан бэ гэх юм бол ер нь бол big box-о copy box доторх big box-ыг бүх хувьсгчдыг copy box хувьсгч дотор оруулсан байлээ. Тэгэхээр яг ч reference type биш байгааз тэрийг би хараад амар гайхсан. Vyper арай нэг жоо өөр ажилт юм байлээ. Тэгсэн мөртлөө доcument дээр яг та нар харах юм бол reference type дотор харах юм бол fixed size гэж байж лээ. Тэр амар сонь санагдсан надаа. За хэрвээ бид бас copy box-ыг адилханаар одоо big box-ыг copy-ж оруулаад тэгээд нөгөө энийга одоо хамгийн сүүлийн байршлынхаа 16 болгоно штэ. Тэгээд бид нар big box-ыг хамгийн сүүлийн байршлаа харах юм бол 3 хэвээр байгааз яг адилхан big box-о copy-дод энэ хувьсгалыг оруулсан байгаа байхгүй. Тэр нь амар confusing байж магадгүй шүү guys.
Гэтэ ер нь бол яг fixed array бол яг л value type шиг ажилт юм бэлээ. Тэгээ хэрвээ би ирээдүйд илүү өөр жишээ яг reference type-ыг хаана ажиллаж байгаа гэдгийг мэдэж авах юм бол би танарт share-лнэ guys. За окей, өнөөдрийн хичээл нэг иймэр байлаа. Дараагийн хичээлээр бүгдээрээ multi-dimensional fixed size array-ний талаарх хичээл орно. Тэгээ хэрвээ энэ хичээл ойлгомжгүй, тэгээ нэг жоон толгой ирүүлсэн байх юм бол комент хийрээ. Тэн дээр нь би тайлбарлахыг оролдъё. Тэгээ бүр амар энэ бичлэг амар ойлгомжгүй байх юм бол би энэ бичлэгийг дахиад нэг хийх гэж оролдъё. Илүү сайн жишээ тэгэхээр guys. За окей. Дараагийн хичээл хүртлээ. Bye guys. Тэнгүүтээ бас like, share, comment хийрээ. Яаж энэ бичлэгийг сайжруулахын талаар би тэгж фидбек авч ил сайжруулж чадчих штэ guys. За bye.